Эрэлтэй дүүргийн 2 дугаар хорон дэрлэх ерөнхий боловсролын 24-р сургуулийн цайны газарт өглөө 6 цаг 40 минутын орчим нийт олны цахилгаан тоо шатсан байна. Чингэлтэй дүүргийн аврах гал унтрах 10 дугаар ангийн албан агчид дуудлагын дагуу газар дээр нь ажиллаж орчныг аюулгүй болгожээ. Хичээлээрээ эхлэхгүй байсан учраас галд хүүхэд өртөж бүртэж хэмтээгүй. За урьдчилсан зөвлөлтөөр гал цахилгааны албалтаас үүдсэн байж болзошгүй гэж нийслэл онцгой айлын газраас мэдээллээ. Хэргийн газар зочход 24-р сургуулийн захиргаанаас мэдээлэл өгөхөөс татгалцсан мөн захиргаан тоо шатсан цайны газрын эзэд нийслэлээс зарласан тендер чалгарч өнгөрсөн 8-р сарын 24-ний өдрөөс сургуулийн үдийн цай хөтөлбөрийг хариуцан ажиллаж эхэлжээ. Нийслэл ерөнхий боловсролын 24-р сургууль дээр 12 цаг 15 минутын орчимд сургалтын үйл ажиллагаа хэвээ үргэлжилж байна. За цаашид хэвээ үргэлжлэнэ гэдэг ийм мэдээлэл сургалтын албанаас нь өгч байгаа юм аа. За өглөөний 6 цаг 40 минутын нийслэл онцгой айлын газар төгсөн дуудлага бол цахилгааны массаас үүдэлтэй цахилгаантайгаа шатсан. За цайны газар тань бол ихэх хэмжээний дортог үүсэж за цахилгаан тоо ойролцоо байсан хоёр цонх бол хайлсан гэдэг мэдээлэл онцгой айлын газараас өгч байгаа. Одоо цахилгаан тоо шатсан ийм дуудлага гарсан. За энэ дуудлагын дагуу Чингэлтэй дүүргийн онцгой байдлыг хилцсэн аврах гал хамтрах 10 дугаар ангийн нэгвэрлэлт хөнгөч түрэн шуурхай ажиллаж тухай одоо алт төмөрөд илэрхээс нөм зогсоосох юм арга хэмжээ авсан байж байгаа. Тэгэхээр зөвхөн сургуульч гэлтгүү ахын хүрээнд галт төмөр гарч байгаа тохиолдол сүүлийн хоногуудад бас нэмэгдэх хандлагатай байна. Сүүлийн өдрүүдэд нийслэлийн онцгой байдлын газарт ахын галт төмөртэй холбоотой галын дуудлага өдөрт 10-аас 15 удаа бүрдэгдэх болжээ. Жишээлбэл өчигдөр Сонгон Архан дүүргийн 7 дугаар хороонд 5 онтой гэр шатаж байна гэсэн дуудлага өчигдөр 7 цаг 29 минутанд нийслэлийн онцгой байдлын газарт иржээ. Ингээд дуудлагын дагуу албан агч төслийн газарт очиход ахын гал төмөр улмаас 2-аас 16 насны 3 хүүхэд гэртээ амж шатаж нас арсан байжээ. Эцэг эхчүүд маань одоо багнасны хүүхдийг хараа хэлтгүү орхихгүй байх. За мөн гэрийнхээ одоо цахилгаан хэрэгслэхийг тачаал үсэхгүй байх. Мус нормал зэтгэсэхгүй байх. Гэмтэлтэй бишэн зоохыг яаралтай солих зурлах яндангийн холбоосыг дээрээс доош хэлбрээр углагцсан хэлбрээр хийж занших эдгээр зүйлсүүдийг бас авч амьдралдаа хэрэгжүүлж хөвших хэрэгтэй байна. За тэгээд ер нь 2015 жил жилийн дундчаас бас нэлээдгүй өндөр хүүтэн жил байгаа. Энэ утгаараа иргэдмэн бас түлшийг хэтрүүлэн хэрэгжилж байна. Эннийс үүдэлтэйгээр одоо яндангасаа цаоналт өгч гал төмөр гарах тохиолдлууд бас нэмэгдэх хандлагатай байна. Гэртээ хүүхдээ ганцаар ингэ нүлдэх дулаалга зөв хийдэггээс цахилгаан албалтаа буруу хийснээс цахилгаан тоогоо хэт тачаалснаас олж цахилгааны сүдэлтэд ахын гал ихэр гарч байна гэж нийслэл онцгой байдлын газар мэрэгчлэлт ярьлаа. Иймээс сэцэгчүүд анхаарал болгоомжтой байж болзошгүй галаас урьдчилан сэргийлэхийг нийслэл онцгой байдлын газараас анхаарууллаа.